Үндсэн шинжлэх ухаан хуурмагийн хэрэгсэл юм. Шинжлэх ухаан үнэн эрэлхийлдэггүй. Энэ нь дүрмүүд ба саад тодотгол тогтоодог тул хүмүүс өөрсдөө үнэн илрүүлэхгүй байх зорилготой. Хүүхэд наснаас эхлэн бидэнд шинжлэх ухаан нь дэлхийн шударга мэдлэг юм гэсэн домог суулгасан байдаг. Тодорхой хэлбэл, шинжлэх ухааны хүмүүс баримтуудыг цуглуулж, тэднийг шинжилж, дүгнэлт хийдэг гэж үздэг. Үнэндээ, онолыг урьдчилан зохион бүтээж үнэн гэж зарласан. Үүнийг эрэлцэх боломжгүй. Орчин үеийн шинжлэх ухаан 19-р зууны төгсгөлд бүтээгдсэн. Тэр цагаас хойш юу ч өөрчлөгдөөгүй. Тэд зөвхөн шинэ өгөгдлийг хуучин онолтой тохируулж байна. Энэ ажилд гарахгүй. Тэгээд судлаачид төсөөлж эхэлдэг. Тэд динозаврууд Ромын эзэнт гүрний хаад, хар нүх, харанхуй материйг болон бусад олон зүйлийг зохион бүтээсэн. Зөвхөн ажиллахгүй догмууд болон худал онолыг хадгалах зорилгоор Мэдлэгийн хэрэгслээс ухаан зайх мэхий хэрэгсэл болж хувирсан байна. Гэвч шинжлэх ухаанчид санаа зовохгүй байна. Тэд мөнгө туйхдаг. Тэд хүмүүсийг хуурдаг. Энгийн ажил.